Харагийн тамирчид бол ингээд дотроо л ингээд өөртөө ингээд твзэн даралтаа л ингээд амжилт гаргаад ингээд явж идэг болохоос биш. Яг одоо өөр хүмүүс ингээд бидрийг өө баяр үргээ гэж нэг тийм байхгүй болохоор жоохон урам хугармаар жоохон нэг тийм би яагаад нэг юуны төлөө хийгээд байгаа лээ гэмээр нэг тийм санагддаг. Цаана цаана намайг номо хөрлийн номо гэдэг. Тэгээд би 16 настай. Тэгээд би парасэлтийн тамирч байна. Баруун тавааноос хойш би яг жирийн хүүхдүүдтэй ийм клуб дараа сэлжээсэн. Тэгээд тэр үед бол би зүгээр баахан хүүхдүүдтэй бүжгэнэлтад ингээд зүгээр л өдөр тутантай нэг юм бэлтгэл хийгээд тэгээд Монголда зүгээр тэмцээнд оролцоод яжсан. Гэтэл тэр Монголын тэмцээн бол нөгөө жирийн хүмүүсийн тэмцээн. Монголтыг пара гэдэг тэмцээн бол байдаг. Харин яг парад орыг гээд 11 настад яг ингээд санал хүн болгоо ингээд ороорой гээд санал болгоо. Тэгээд бас ингээд сонирхоод яхад ер нь нэг парагийн холбооных нь аваагүй хитр хийж байгаа юм байна гээд тэгээд ерөөсөө ингээд ерөөсөө боломж байгаагүй саяхны хүртэл тэгээл яг 2 жилийн өмнөөс өөртөө хөөцөлдчихэж яг тамирчингийн дугаар аваад тэгээд яг орсон. Ханжавын өмнө би дэлхийн аравт ороход төрч дэлхийн бүх орны хүмүүс оролцож байгаа. Тийм болохоор би ингээд нэлээ амар хойн санагдчихсан. Амар олон мундаг аваргууд ингээд байжсэн болохоор би тэр дунд зүгээр нэг тийм тоон санагдаагүй. Харин Ханжав бол яг зөвхөн Азид оролцсон. Азийн аднаад байсан болохоор одоо тийм Европын орны тамирчид байгаагүй. Тийм болохоор яг Ханжавд би яг тэнд яг тэдний нэг юм шиг аюу гоё яг хойно орхигдсан тийм мэдрэмж ерөөсөй байгаагүй аюу гоёсэн. Тамирчин байх ингээд аюу их шантармаар уюуд аюу их байдаг. Тэр болгонд би ингээд бас өөрөө одоо бас хүүхэд юм болохоор ингээд амир хурдан шантарч гал тэгэл болло би өөр юм хийлээ ч юм уу эсвэл энийгэр ч лав явмааргүй байна гэд тийм уюуд аюу их байжсан. Гэхдээ яг эцэг миний ганц яг аюу сай хийж чадах зүйл юм болохоор ээж аавч бай би өөрөөч бай ингээд хэцүүсэн ч гэсэн ер нь энийг эцээс хүртэл ингээд яваад үзэх хэрэгтэй юм шиг байна. Ингээд хайр нь миний олон жил ингээд зөвхөн бассейнд ингээд үрцэн байхад ингээд шууд ингээд хайчхаар бас айгүй харамсалтай. Тийм болохоор яг Паралимпиад орё гэдэг зорилго тавиад тэгээд ээж аав маань ингээд нааг заавал яг ингээд чухал том тэмцээнүүдэд ингээд яаж чагаад оруулах тийм амар тийм дэмжлэгтэй. Тэгээд жоохон шантраад ихлэнгүүд зүгээрээ ингээд тэг яаж чагаал чи чадна угаас чадны параг гол нь ингээд хэр хоёрын хүмүүснийх үздэггүй тэгээд телевизрээр угаасаа цацагддаггүй юм болохоор ингээд нэг хүмүүс ингээд одоо зүгээр ээж аавын таньдаг хүмүүс л намайг дэмжинө гэхээс биш яг ингээд нийтээрээ ингээд тамирчдыг яг пара тамирчдыг ингээд дэмжих бол аюу ховор байдаг. Тийм болохоор тэр парагийн тамирчид бол ингээд дотроо л ингээд өөртөө ингээд твзэн даралтаал ингээд амжилт гаргаал ингээд явж идэг болохоос биш. Яг одоо өөр хүмүүс ингээд бидрийг өө баяр үргээ гэж нэг тийм байхгүй болохоор жоохон урам хугармаар жоохон нэг тийм би яагаад нэг юуны төлөө хийгээд байгаа лээ гэмээр нэг тийм санагддаг. Гэхдээ спорт гэдэг бол бусдын төлөө хийж байгаа зүйл биш. Өөрийнх нь төлөө яг хийдэг зүйл гэдгийг ингээд дахин би ухаарад байдаг. Би бол яг зүгээр өө би яг энэ пара олимпиад орох зорилготой гэж л нэг хэлж чаддгүй. Яг л би өөрөө одоо 10 жилийн хүүхдийн болохоор яг энэ
ирээдүгээ бодож бас яг спортер хичээлж байгаа гэх юм уу. Ирээдүйд бас сайн их сургуульд орохын төлөө бас ингээд тий сайн их сургуульд орохын төлөө яг ийм спортер хичээлэх юм бол гайгүй би их сургуульд орч чадхаар. Ялангуяа тэрэнцэртэй хүн ингээд энэ дэл нийтэд ингээд зөвшөөрөгдөхд аягүй хэцүү байдаг болохоор яг ийм спорт надад аягүй туслаад миний хаалгуудыг нээж өгч байгаа шиг санагдчаа. Тийм болохоор тэгхийн төлөө өөрийнхөө ирээдүйн төлөө би харин паралимпиад орно гэдэг бол яг надад зөв. Зүгээр паралимп бол миний эцсийн зорилго бол биш. Би яг мэрэгчлэтрийг бол одоохондоо яг сайн тодорхойлог байгаа. Гэхдээ аяндаа би өөрөө яаж чагаад нэг юм олдгох гэж би боддог. Угаасаа ингээд амьдралд ингээд байн ингээд хаалгууд нэгдэт боломж олдчихэж юм болохоор зүгээр л одоохондоо бол би одоо 10 жилээ төгсөхдөө яг 10 жилээ төгсөхдөө бол би яг паралимпиад орохд яг юм боломжтой байга та. Тэгэхээр 10 жилээ төгсөхдөө айгүй сайн тийм хийсэн юмнуудтай байх юм бол би их сургуульд бараг хүссэн их сургуульд айгүй гайгүй орчих боломжтой. Би өрөө нөхцөлийн 25 дартаа гэж яг 7 сартаа та оншлогдчихсэн. Тэгээд тэр үлхтэн Монголд л оншилч чадаагүй бүр жоохносоо нэг тийм шинж тэмдгүүд гарч байхад Монгол эмчнэр бол ерөөсөө оншилч чадаагүй. Тэгээд тэрнээс болоод би нэлээд их хугацаа алдаад Таиландд би яг очиход шууд оншлогдоход ингээд та нар жоохон хоцроод ирсэн байна. Хэрэ жоохон ингээд төрүүлээд ирсэн байсан бол танай охин одоо алхаж чадах байсан гэж хэлчихсэн. Тэгээд гэтээ бүр намайг тэдэр ингээд баг нүгэ маргааштай барыг өхөн мөхөн гэд тэгж ярьжсэн. Гэтээ Таиландын эмчнэр айгүй мундаг юм билээ. Тэгээд наваа нэг эмч яг одоо доктор Дарин гэдэг нэртэй нэг эмэгтэй эмчтэй. Тэр эмч намайг яг хаалгаанд оруулаад ингээд намайг яг аваржсэн. Гаддаадын тэмцээн рүү ингээд яваад тэмцээний гадуур ингээд жоохон гадуур ингээд явж орж байхад хүмүүс Монголчуудаа шал өөр хандлагатай байт юм билээ. Намаг бол яг л тийм тэдрийн нэг юм шиг ингээд ерөөс нь над руу ингээд өнгөрч явахтай муухай харахгүй зүгээр л би тэнд яг ингээд зүгээр л айгүй тийм жирийн байсан юм шиг айгүй гоё санагдчихсан. Харин Монголд бол хүн болгоо ингээд хараад машин өнгөрч байгаа машин болгоо алхаж байгаа хүн болгоо ингээд над руу хараад яг тэдрийн үед ингээд намаг муухайгаар бодож харддаггүй л ахалтай. Гэхдээ яг тэдрийн үед ингээд зүгээр л харж байгаа байдал нь хөгжлийн бишэлтэй хүмүүст аягүй хүн төр тусдаг. Яг яг тийм буруу юм хийцсэн юм шиг эсвэл зүгээр нуухт марч юм шиг аягүй тийм муухай санагддаг. Тийм болохоор ингээд ер нь одооноос одоо Монголд бас тийм тэрэнцтэй хүн ийм хөгжлийн бишэлтэй хүн байдаг шүү. Тийм болохоор ингээд юм харж байгаагүй юм шиг муухай ингээд харахаа болмоор санагддаг. Зүгээр л жирийн хүн шттэй адилхан тий.